Тэгээ малчин үрхийн холбооны эрхцөө байдлын тухай хуулийн төслийг одоо дэмжиж байгаа. Бас хууль санаачлагч гишүүдийн нэг. Тэр яг манай зарим гишүүд бас ойлголтгүй байгаа, бас бичлээсээ хараагүй байгаа учраас эсэргүүцээд ах шиг байна. Энэ хуулийн үндсэн санаа нь бол үндсэндээ энэ цууд гангийн бэрхшээлтэй нөхцөл байдлаас Монголын одоо энэ хүн амын талан амьдарч байгаа орон нутгад байгаа энэ малчин уламжлалт болон фермерийн мал аж ахуйг эрхэлж байгаа малчин өрхүүдээ бас нэг гаргаад авъя. Туслах суурийг нь бий болгоё. Хууль эрх зүйн орчныг нь тодорхой болгочихё. Ингиж хууль эрх зүйн орчныг тодорхой болох үндсэн санаа нь бол юунд байгаа вэ гэхээр бид нар цууд болохтой зэрэглийн хүмүүс тусламж өгөхөөс өөрөөр одоо ямар ч дэмжлэг байдаггүй. Энэ хүмүүсийн өмчийг барьцаалдаг газар нь үндсэндээ ганцхан одоо банкуд байна, арилжааны банкуд байна. Асар өндөр одоо хүүтэйгээр барьцаанд оруулсан байж байгаа. Хөнгөлтөө зээл тусламж авах боломжгүй. Нийтээрээ нэгдээд татварын хөнгөлт урамшуулал авах боломжгүй. Нийтээрээ нэгдээд хүүхдүүдтэй онлайн сургалт авах, эсвэл одоо бизнесийн ямар нэг сургалт авах, нийгмийн босад үйлчлэгээг авах. Ядчил одоо малаа нэг онлайнаар дижиталар ингээд энэ давуу талын шилжилтээр тоолуулцдаг энэ боломж нөхцөлийн эргцүү орчинд байхгүй байхгүй. Тэгээ улс даяараа бид нар дижитал шилжилтгээл одоо цахим хөгжлийн яам байгуулад л ингээд үзэж тараад байдаг. Малч зориулсан юм тэнд одоо гарах ёстой шүү дээ. Мал тооллого гэж жил болгон бид нар маш олон хүнийг тал талт тийш нь явуулдаг. Тэр энийг онлайнаар хийж болцоотой энэ эргцүү зохицуултыг хийгээд өгчээ. Хүүхдүүдийг нь цахимаар сургадаг энэ боломж нөхцөлийг энэ хүмүүс хоршоогоор дамжуулаад авдаг байлгыг. Нийгмийн үйлчлэгээгээ энэ хуулийнхаа одоо тэр хоршоогоор дамжуулаад авдаг байлгыг гэдэг ийм л зохицуултыг хийх гэж байгаа шүү дээ. Төрөөс хөнгөлтөө зээл олгоё. Төрөөс их үүсвэрийг нь гаргаад банкудаар дамжуулаад энэ малчтад өөрсдөө зориулсан махны үйлдвэр байгуулах. Эсвэл малчид өөрийнхөө малыг энэ эрүүл ах уу одоо халдваргүйжилтийн дэглэмийг сахиулах эсвэл одоо хажуудаа тэр жижиг аж ахуй бий болгоод ногоон тижээлээ тарьдаг болъё, тэрийгэ үйлдвэрлэдэг болъё гэдэг энэ зохицуултыг нь бид нэр энэ хуулиар хийж өгч байгаа юм. Энэ суур хуулийг бид нар хийж өгснөөр дараа нь ямар асуудлууд үүсчих гарч ирэх вэ гэхээр малчдын хоршоодтой хамтарч ажилладаг компаниуд орж ирэх хэрэгтэй болчихно. Ингэжэж энэ одоо үйл ажиллагаа амжилтанд хүрнэ. Төрөө манай гишүүд асуугаад байл энд ямар ялгаа байгаа, яаж амжилтанд хүрэх гээд байгаа юм гэдэг. Махны үйлдвэрүүдэд нь холбооттой энэ хоршоодтой ажиллаж эхэлнэ. Махны үйлдвэрүүдэд нь зээлийн их үсвэрийг нь өгөөд махны үйлдвэрүүд нь тэр малчтаа сургаад малынх нь үржил хэмжээг нь сайжруулад вакцин халдваргүй аюулгүй байдлыг нь хангах тал дээр нь туслаад зөвлөд явдаг энэ эрхцүү орчин суурь нь энэ малчин өрхийн холбооны эрхцүү байдлын тухай хууль дээр яваад байгаа юм аа. Түүнээс биш бид нар тийм сонгуул зориулсан ч гэдэг юм уу, лоцсонгийн ч гэдэг юм уу, урайны зориулттай юм хууль бол хийгээгүй. Ингэжээж бид нар энэ зуд турхан ган энэ аюулт байдал байгаль орчны энэ хүнд байдлаас бол гарах хэрэгтэй. Хоёрдугаарт бид нар нөгөө талд нь бас малчин өрхүүдэд энэ хариуцлагажуулах асуудлыг энэ хууль дээр тусгаж байгаа. Малчин өрхөө сүргийн бүтцээ зөв зохион байгуулдаг болох, малынхаа сэг зэмийг устгадаг байх, бэлчээрээ хамгаалдаг байх, энэ үүрэг хариуцлагыг бид нар малчин хүн хийчихэвэл хөнгөлтөө зээл тусламжинд хамруулна, татварын хөнгөлт үзүүлнэ, илүү боломжийг олгоно гэдэг энэ зохицуултыг л энэ хуулиар хийж өгөх гэж байгаа. Тэгэхээр бид нар энэ хуулиа бас зөв ойлгоод үнэхээр бас асуудалтай гэж үзээд байгаа юм бол энийг бас одоо ажлын хэсэг дээр бид нар ярилцаад хилцээд явах нь зүйтэй. Төрөөс малчтад ямар дэмжлэг үзүүлдэг вэ? За өнгөрсөн ковидын жилүүдэд бид нар нэг нийгмийн даатгалынхан 50% төлрөөс таая гэдэг асуулыг бүөө шүүмжил дундуур явуулж байгаа л хийсэн. За тэгээд зууд болохтой зэрэг нэг 5 хил будаа 10 кг будаанаас гурилнаас өөрөөр бид нар туслаад байгаа байхгүй байгаа байхгүй. Тэгэхээр бизнесийн орчныг нь бүрдүүлээ. Хувийн хвшлийнхэн орж ирэхэд малчт маань бэлэн болцсон байх, зохион байгуулалтанд орцсон байх, эргэцүүлэн тодорхой байх энэ орчныг ухтаад бий болгоё гэдэг ийм л одоо хууль юм байна маа. Тэгэхээр энэ хуулийг бас дэмжих ёстой, бас нийгэм зөв ойлгуулах ёстой гэсэн байр суурьтай. Баярлалаа. За